Forex арилжаа, мөнгөний өрөөлтийн аюултай тоглоом. За, Forex арилжаа. Санхүүгийн эрх чөлөөнд ердөө нэг pip-ийн зайд оршдог гэж тэд хэлдэг. Та 3 хоногийн дотор 100 долларыг сая доллар болгоо. 9 цагаас 6 цаг хүртэлх боолын амьдралаасаа татгалзаж далайн эрэг дээр амьдар гэж санхүүгийн шидтнүүд номлодог. Forex нь бол валют арилжаа явагддаг олон улсын зах зээл юм. За, мөнгөний eBay л гэсэн үг. Дэлхийн Forex зах зээл дээр өдөрт 7.5 их 80 ам доллартай дүйцэх хэмжээний улс орнуудын валютын арилжаа явагддаг. Гэхдээ нүдэн дээр чинь долларын тэмдэг гарч ирэхээс өмнө таныг хөрсөн дээр чинь буцаан буулгах статистик бол Forex арилжаа эрхлэгчдийн 72-оос 80% нь мөнгө алдаад дуусдаг. Forex-ийн зах зээл дээр хэн мөнгө хийж байгааг таамаглаж байна уу? Та мэдээж биш. Харин танд VIP арилжааны стратегийг 499 доллароор зарсан санхүүгийн инфлюенсерүүд юм аа. Forex-ийн брокерууд хөшүүрэгт дуртай. Ихэнх брокерууд 1-ээс 50 эсвэл бүр 1-ээс 100 хүртэлх хөшүүргийг танд санал болгодог. 100 доллароор та 10,000 долларын арилжааг хийх боломжтой болно гэсэн үг. Танд 100 доллар байвал брокер танд нэмэлтээр 9900 доллар зээлдүүлж байна гэсэн үг. Ингээд та 10,000 долларын валют авлаа. Яг авангуут авсан валют нь 9900 болж уналаа. Брокер чинь margin call хийгээд зээлдүүлсэн мөнгөө шимтгэлтэйгээ хамт буцаагаад авчихна. Бүүм! Та дөнгөж сая 100 долларын үнэтэй санхүүгийн хичээл авлаа. Хэрэн авсан валют чинь аз болж 11,000 доллар болоод өсчүүл яах вэ? Брокер чинь бас л шимтгэлээ, бас зээлдүүлсэн мөнгөнийхөө хүүгээ авнаа. Аль ч тохиолдолд брокер үргэлж ялна. House always wins гэдэг англи үг байдаг. За, статистикаар бол жижиг гарын арилжаач нь дунджаар 6 сарын дараа Forex-оос асар их уур, бас асар их алдагдалтайгаар гардаг. Яагаад? Учир нь энэ бол зүгээр нэг санхүүгийн тоглоом биш, харин сэтгэл хөдлөлийн тоглоом юм аа. Адреналин, допамин энэ бүгд бол асар их ялгардаг гэсэн үг. Та 10 доллар хожсон уу? Янзтай, гайхалтай. Та 500 доллар алдсан уу? Энэ бол зүгээр түр зуурын уналт. Та дансаа бүрэн шатаав уу? Би дахин оролдохын тулд зээл авах болно. Зөвлөмж. Хэрэв та банкнаас тэтгэврийн зээл аваад өгөөч гэж эмээ рүүгээ уцтаж байгаа бол та яг одоо Forex-ийн арилжаагаа зогсоох цаг чинь болжээ. Манай Telegram группт нэгдээрэй. Forex арилжааны чанартай сигналууд аваарай гэж санхүүгийн шидтнүүд хэлнэ. Манай арилжааны сигналууд нь 95% магадлалтайгаар биелдэг гэж хэлээд танд дараах сигналыг өгнө. Та яг одоо доллар иений хослол аваарай. 10 минутын дараа яг одоо доллар иений хослолоо зараарай. Эндээс олж авах цорын ганц зүйл бол нэмгэрсэн түрийвч юм аа. Гэхдээ Forex арилжаа нь 100% сөрөг эд биш ээ. Та Forex дээр мөнгө хийж чадах уу? Мэдээж. Хэрэв та нэгдүгээрт ямар ч сэтгэл хөдлөлгүй робот бол, хоёрдугаарт ирээдүйг урьдчилан таамаглах чадвартай шидтэн бол, гуравдугаарт эсвэл George Soros бол. За, Forex-ийн хамгийн шилдэг арилжаа бол огт арилжаа хийхгүй байх явдал юм аа. За, өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлж байна. За, анхаарал тавьсанд баярлалаа. Таалагдсан бол like, share хийж манай сувгийг subscribe хийгээрэй.